сайн байцгаана бас бол хэсаарусаа жи бэлгэн мэнчилж байна. Энэ удаагийн дугаараа та бүхэндээ би хамтдаа бэлгэлээ орцгой цувралын номер 4 буюу бэлтгэлийн өдөр номер 3 гэсэн видеого тойлуулж байна. Бэлтгэлийн өдрийн номер 1 дээрээ бүгдээрээ цээж, мөр, гарын 3 толгойд хийсэн байгаа. Бэлтгэлийн өдөр номер 2 дээрээ бүгдээрээ хөлөө хийсэн байгаа. Одоо ингээд бэлтгэлийн өдөр номер 3 дээрээ нуруу болон гарын 2 толгойд тэгээд хөвлийгэ хийнэ. Их хамгийн ихний хийх дасгал бол үндсэн даталт. Үндсэн даталт нь нурууны хамгийн хүнд бөгөөд маш ачааллыг хөгдөг эрчимтэй сайн дасгал бөгөөд энэ үндсэн дасгалуудынхаа тоод ордог. Үндсэн дадалтаа хийхдээ өмнөгшгөө эктогенетикийн хүмүүс нь 5-аар 6 давталтаагаар 5 удаа ороод, мезон болохоор 10-аас 12 давталтаагаар 3 удаа ороод, эндон ерөнхийдөө 12 давталтаагаар 3 орно. Тэгээд дасгалыгаа ерөнхийдөө хийхдээ аль болох хүнд жингээр орох хэрэгтэй. Тэгж ийж хүнд булчиндаа хүнд ачаалл өгнө. Гэхдээ энэ дасгал нь ерөнхийдөө бол нэгэн хүнд дасгал болохоор техник маш сайн сурсан байх хэрэгтэй. Гэмтэл авах аюултай байдаг болохоор багшаасаа сайн зөвлөгөө аваад багшийнхаа хяналтын доор техникээ шалгуулад тэгээд жингээрээ аль болох дээшлэрэй гэж бас зөвлөмөр байна. Тэрний дараа залгуулад толгоон дээрээсээ блок татах. Өөрөөр хэлбэл толгооноос дээрээсээ блок татахдаа цэлшүүгээ урддаа татаж болдог, ардаа татаж болдог. Би бол ерөнхийдөө хийхдээ урддаа татдаг дасгалыг хийх дуртай. Энэ хоёрын онцлог нь болохоор яг ард одоо далбаа хаана илүү их сонголт авж байгаа, аль хэсэг нь илүү их ажиллаж байгаа гэдгээс шалтгаалдаг. Энийг хийх энэ дасгал хийхдээ анхаарах зүйл нь гэх юм бол барихтаа ерөнхийдөө аль болох зайтай бариад тэгээд доошогоо сайн татаад доор эрэхтэй энэ хэсгээ одоо нурууных далбаага цуг ингээд хавчаад нилээн сайн чангалах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл зарим хүмүүс нь энүүхэн эндээ ингээд хийгээд байдаг. Ингээд хийхээрээ ерөнхийдөө гарын хоёр толгойд ажиллаад байгаа мөртлөөсөө далбаа дээр ачаал авч чаддаггүй. Тийм болохоор далбаага хоёулангийн цугт нь шахаад эндээ нилээн сайн ачаал аваад тэгээ буцаагаад дээшлүүлээ сайн сунгаад тэгээ буцаагаад доошлох хэрэгтэй. Тэгж байж ачаал нь эндээ сайн ирнэ гэсэн үг. Тэрний дараа залгуулаад бүгдээрээ гарын хоёр толгойдоо нэг дасгал хийн. Энэ нь болохоор зогсоод штангтай гар нуглах, өөрөөр хэлбэл зогсож аваад урт штанг аваад тэгээд гар нуглах дасгал. Энийг хийхдээ бас анхаарах зүйл нэг юм бол зарим хүмүүс нь аль болох их хүнд жингээр хийх гэж хичээгээд маш хүнд чин тавьчаад ерөнхийдөө ингээд савуулаад гэдэг ингээд барьж авчаад биеэрээ савдаг ч юм уу, эсвэл энүүхэн энд ингээд ч гэдэг юм уу, янз бүрийн техник дээр маш их алдаа гаргадаг. Тийм болохоор ерөнхийдөө зүгээр урт штангийг аваад эхлээд яг цэвэр зогсож байгаа л ямар ч хөдөлгөөнгүйгээр өөрөөр хэлбэл хоогоо аль болох биендээ наачаад яг зөвхөн гарынхаа булч гараа ингээд нугалах хэрэгтэй. Хамгийн гол нь хүнд жингээр орхосоо гадна ерөнхийдөө техникээ зөв хийж яг булчиндаа зөв ачаал өг. Өөрөөр хэлбэл савах юм бол одоо 50 хилээр саваад ямар ч ачаал энд ирэхгүй ч гэж магадгүй тэрний оронд бараг 5 хилээр юм уу 10 хилээр яг цэвэр булчингаа ажиллуулж чадах юм бол гарын хоёр толгойд маш сайн илүү эрчимтэйгээр өснө. Тийм болохоор энэ дээр анхаарах хэрэгтэй. Тэгээ энийгээ бас 10-аар 3 удаа орох хэрэгтэй. Тэгэл хийхэд бол ерөнхийдөө гарын хоёр толгойд ялангуяа анхны шатныханд бол хангалттай ачаал авцсан гэсэн үг. Ягаад гэхээр үндсэн даталт дээр гарын хоёр толгойд ажиллаж байгаа, блок татах дээр гарын хоёр толгойд ажиллаж байгаа. Тэгээд дээрээс нь цэвэр штангтайгаар дахиад ажиллахаар ерөнхийдөө ингээд болцоон гэсэн үг. Тэгээ залгуулад энэ өдрөө хүмүүс ерөнхийдөө хөвлийгэ хийж болно. Хөвлийн дасгалаа хийхдээ анхаарах зүйл нь гэх юм бол хүмүүс хамгийн их алддаг зүйл нь хөвлийг хийхдээ аль болох олон хөвлийн дасгалыг нэг дор гялс хийчих юм бол энэ хавийнх нь өөхөн хайлаад ингээд хөвлийн булчин ялгарч гарч ирдэг ч гэдэмүүд, эсвэл хөвлийн булчин томордог гэж боддог. Тэр бол бас худлаа, бас буруу гэсэн үг. Ерөнхийдөө бол хөвлийн булчин гарын хоёр толгойд хоёр ороо цээж бүгдээрээ л яг булчин гэсэн үг. Тэгэхээр ямар ч хоорондоо ялгаа байхгүй. Тэгэхээр та одоо гарын хоёр толгойдыг өсгөхийн тулд 100 удаа
дарын дасгал хийхгүй штэ адилхан хэвлийн дасгалыг 100 удаа хийлээгээд хэвлийг хөвчихгүй тэрний оронд маш хүндээр одоо өөрөөр хэлбэл жирийн татал гидсний хэвлийн даталт хэдрэхи амархан болох юм бол өшөө цээжин дээр өшөө жин нэмж тавьдаг ч юм ямар ч байсан 3-аар 12 удаа 12 дасгалтаар 3 удаа яаж хийж байгаад орж чадах өөрөөр хэлбэл эндээ маш хүнд ачаал авах тэгжиж хэвлийн дасгал хэвлий өөрөө хэвлийн булчин сайн эрчимтэй өснө гэсэн үг. Яг л бусад булчингаас ямар ч ялгаагүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэрнээс биш зүгээр 100 удаа хэвлийн даталтын 200 удаа 300 удаа хэвлийн даталтын баг хэвлийгээр кардио дасгал хийж байгаа юм шиг юм хийлээгээд энэ хавийн хэвлийн булчин бол өснө гэж болохгүй. Өсөхийн тулд булчин болгон яг хүн дээр ачаал авах хэрэгтэй. Лай Макдоналдс хэлсэн юу гэж хэлсэн мэхээр том булчингууд нь 7 хоногт 120 давталтын хүндийн ачаалт авах хэрэгтэй. Жижиг булчинд ал тэрнтэй адилхан хэвлий яг л тэр тоогоор бол жижигтэй орох болохоор 3-аар 12 удаа ороход хангалттай гэсэн үг. За та бүхэнд амжилт.